Монгол улсын ерөнхий сайд бол бас улсын хурл дээр чилж ирсэн. Ер нь одоо эх 7 хоногоос бас Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах багц хуулийн төсөл бас улсын хурлаар өргөн байрхаар ярилцж байгаа. За ер нь Монгол улсын энэ болж өтөхгүй Улаанбаатар хотын төвжирсэн, утаацсан, орон сууц эмх цамбраагүй болсон, хүүхдэд дээлгүй болсон, сургууль цэцэрлэггүй болсон бүх юмний уг үндэс нь газар ба. Газар дээр очиж л зангидагдчих. Өнгөрсөн хугацааны хамгийн томоохон одоо бид нэр одоо бол их найдын хэмжээний авилга хулгай ярддаг болсон байна л да. 20 жилийн өмнө бол одоо Монгол улсад хамгийн их авилга дүртэмтгий байгуулах хаан байна вэ гэхэд бол газрын албад гайл хоёр л яригддаг байсан. Газрын албаны даргаыг хэнэн тавих уу мэддэг байх уу, газар олох шийдвэрийг хэнэн мэддэг байх уу гэдэг бол өөрөө асуудлаа. Өнгөрсөн хугацаанд бол засаг дарга нар л олгож ирсэн. Нийслэлийн засаг дарга, дүүргийн засаг дарга нар. Аймагт бол аймгийн засаг дарга нар. Өнгөрсөн хугацааны бүх энэ авилга газрыг бол одоо засаг дарга нар өөрийн хувийн өмч мэт зарж эхэлсэн. Монгол улсын газар бол нэгдмэл. Монгол улс бол нэгдмэл улс. Газрын харилцааны бодлого бол талын нэг алдагдсан. Тэр ч утгаараа давхцал, малчт нь тарайланчтайгаа асуудал үүсдэг. Бэлчээрийн газар, тарайлангийн газар гэдэг. Жирийн одоо хөдөө сууж байгаа иргэдтийнх нь хотонд нь ашигт малтны лиценз олгочтдаг. Мэддэггүй. Аймаг нь мэддэггүй бас. Тэр хотоос төв газраас нэг лиценз олгоцсон гинэ гэж нэг мөнгөтэй нөхдөд ирчихдэг. Тийм учраас энэ тусгай хамгаалалттай газрын асуудлыг харангуут хотын дарга нь мэддэггүй, байгаль орчны сайд өнөөдөр Улаанбаатар хотын маш том хэмжээний дүүргийн газрыг мэдээ сууждаг. Магадгүй тэнд нэг гүн талаа гээд нөхөр зайсангийн газрыг цааш нь зараа сууждаг. Ийм л болцсон. Тийм учраас энэ газрын харилцааны бодлогыг мэрэгжлийн хувьд, газар зохион байгуулалтын төлөвлөгөөний хувьд нэгдсэн удирдлагаар хангая. Энэ газар дээр байгаа авилга гэдэг ямийг таслан зогсооё. Газар бол Монгол улсын нийт ард түмний өмч болохоос нэг засаг даргын хувийн өмч бишээ гэдэг бодлогыг хэрэгжүүлэх зорилгоор Монгол улсын ерөнхий сайд газрын харилцааны байгууллага аль нэг сайдын харьяанд биш, өөрийн харьяандаа авъя гэдэг ийм улс төрийн шийдвэр оруулчих. Тийм учраас энэ бодлогыг бол одоо бас улсын их хурл маань дэмжээсэ. Яг Монгол улсын засгийн газар одоо тэр иргэдэд газар олгох захирамжийг нь гаргах гэдэг агуулга байгаа бол энийг хилцүүлгийн шатнд одоо засаж өөрчлөх, энийг залруулах боломж улсын их хурлд байгаа маа. Тийм учраас одоо энэ бичлэлтийн хувьд одоо алдаатай гэдэг юм уу, бас техникийн хувьд үл ойлгогдоод байгаа энэ асуудлаар дөрөөлөөд Монгол улсын бас ерөнхий сайдын энэ газрын мафта тэмцээ гэдэг энэ улс төрийн хүсэл зоримолтыг одоо бити мохоогооч ээ. Бити таслан зогсоогооч ээ гэж одоо хүсэж байгаа. Тийм учраас хилцхийг дэмжиж үгэлж байгаа маа. За гүшүүд үгэлж дууллаа.